Төрийн үйлдвэрүүдийг ашигтай ашиглах юм одоо хууль эрхтсэн одоо тийм хөшөөрөг байж болох уу энэ дээр танд ямар санал байна? Нэг тийм буруу хандлага яваад байдаг гэж ойлгодог. Ярээс энэ төрийн өмч хөрөнгийг тийм ээ одоо тэр социализм үед бүтээсэн энэ том байгууламжийг үнгүүдүүлж хувьчилж авъя гэдэг юм л юм явж байгаа байхгүй юу? Тийм учраас нэг талаас муу ашиггүй ажиллах хүсэж байгаа. Нөгөө талаас угаасаа ашиггүй байгаа мэт ярьжээж энэ ч аахгүй ч оролдож байгаа байхгүй юу? А хувьд очихоор ямар ямар давуу тал бий болд юм гэж гадныхан бодлож авах боломж үүрдэг байхгүй юу? Тиймдээ өнөөдөр бид нэр эрдэнтэй төрд байлгасандаа 5 толгойгоо төрд байлгасандаа өнөөдөр бид арт өмнөд дижиталд тэтгэр халамжийн мөнгө өгч шүү дээ. Хэрэв эдрэг хөвчлцсэн бол одоо энэ Петровис, энэ худалдаа хөгжлийн банк шиг тэгэл төрд гүсдгүүр хідэн 10 дахин алга болоод явчих байхгүй юу? Монголыг тэжээжсэн хідэн объект бий. Тэрний нэг нь Петровис, одоо энэ нэг худалдаа хөгжлийн банк ахгүй байхгүй дээ. Гэтэл өнөөдөр тийм үргээ тэтэр гүсдэх байх шүү дээ. Гүсдэх болчихсон. Тэр хэмжээний татвар төлөхөө болчихсон. Тэр төрийн компаниудын үнэхээр одоо ашигтай ажиллаад байгаа тэр улс их орныгоо төлөө сэтгэлтэй хулгай хийдэггүй ийм тэр менежментийн багийн хангалттай цалин өгдөг тийм эрхцөө орчинг нь бүрдүүлэл өгч хэрэгтэй. Өөрөөр хэлбэл одоо таны хэлээд байгаа тэр сайн ашигтай ажиллуулж чадсан хүнд одоо хангалттай урамшуулалт цалинг нь өгөх, тэрийг хуулиараа нээж дэмжиж өгөх гэдэг тийм үү хэрэгтэй тий. Тэгэхгүй бол одоо ингээ манайхан ашигтай ажиллаад цалин авчвал айгуул янз бүрээр хардаад ингээд янз бүрээр яриад умдаг. Ягаад энэ юм их цалин авч байгаа юм тер гэдэг ч юм. А тэгвэл тэрийг шудраг зүг болгох шүү дээ. А тийм орчин нэгэд өгөнгөд худлаа баахын те одоо ингээд ашиг хуваарилдаг бас манайхан ч хийсэн шүү дээ. Тийм учраас энэ нь маш тодорхой аль нөхцөлд олгохын гэдгийг урамшууллын системийн тодорхой болгоод өгчихвэл ёстой л доо. А тэгээд тэр улс их орныхоо төлөө энэ олон төмнийхөө төлөө улсын үйлдвэрийн газар ашигтай ажиллаж байгаа багт тэр менежментийн багт нь бол одоо хулгай хийхгүй хэмжээний мөнгө нөх хэрэгтэй. А одоо бол тэр мөнгө нь хулгайгаар явчихдээ шүү дээ тийм үү? Ашиггүй ажиллуулчихдээ шүү дээ. А тэгхүүгээр яг ил тод болгоод тэр цалингийн хангалттай өгдөг энэ тогтолцоор л явах хэрэгтэй. Одоо бол менежментийн баг гэхээс илүүдээ одоо улс төрөөс хараад ийм томилгоогоор л хүмүүс очиж ийм ямар мэрэгжлийн бус хүмүүс очиж ийм. Тэгэхээр энэ нь бол бас тэр ямар ч зөв менежмент ашигтай ажиллах асуудал бол байхгүй болчиход байна гэж ойлгодог тийм үү? Тийм маш чухал асуудал. Яг нэг ийм зүйл байхгүй дээ. Гадны нэг хүний хэлсүү гэдэг чинь шүү дээ. Хэрвээ холгом ярьжвал муур харцгаан хамаагүй гэж. Ашигтай ажиллаад улс орноо тижээгээд татварын сайн төлүүлээд ингэ явж байгаа бол тэнд ямар намын хүн байх нь хамаагүй л байхгүй. Авьяаслаг бизнесийн үдирдэгчл төр улс үйлдвэрийн газар дээр байж их хэвээр байхгүй. Тэгэхээр чиний хэлээд байгаа энэ асуудал чинь өнөөдөр бидний зовлон болчихвол өнөөдөр энээсээ бид нар гарч идэхгүй намг шигдчихэл арт өмнө ядуурчаад улс орноо ийм их баялагтай мөртлөө бас л нэг урагшилж өгөхгүй байх тийм шүү дээ. Таны хэлж байгаа тэр урамшууллын механизмаас гадна бас хариуцлагын механизмыг нь хуулинд оруулвал бас ашигтай ажиллах асуудал байж болох юм. Хэрвээ одоо ашиггүй ажиллах юм бол тэр хүний цалингаас тодорхой хуваар одоо хасах ч гэдэм үү ийм хариуцлага тооцох асуудал. Энэ давхар явах ёстой юм шүү дээ. Давхар явах ёстой. Хэрвээ тэр ажиллаж байгаа улсууд нь үнэхээр хариуцлахгүй ханддаг тийм. Тэгээ нэг одоо юу гэдэг нь улс төрийн төлөөлөл болчоод ингээд баг үрдөж тулгаад ирэх юм гэдэг бол тэрийг шууд цагалдахгүй зайлуудаг тэр хяналтын систем ус байх шээ. Ялангуяа энэ одоо үндэсний аудитын газар шээ тийм үү. Төрийн аудитын тогтолцоо ч өөр юм байх шээ. Энэ бүгдийг л зохицуулан шийдэх хэрэгтэй. Урамшуулсан систем бий болгох хэрэгтэй. Хяналт хариуцлагын тогтолцоог нь бас бий болгочих шээ. Тэгэхгүй л яг тийм нэг талаас нь ярих юм бол тэр чинь одоо бас буруу юм яваад гэнэ л дээ. Тэр хоёр талаас нь одоо урамшуулсан ч бай, хариуцлаганч бай, хяналтанч бай.